Хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2024 оны 4-р сарын 15-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2024 оны 5-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо 2024 оны 5-р сарын 21-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны Дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны журмын дагуу хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөлтөй холбогдуулан Улсын хурлын гишүүнцээ сандаг очир албан үүргээ гүйцэтгэж байгаад амь насаа алдсанаас гадна эрүүл мэндээрээ хохирсон хөдөлмөрийн чадвараа алдсан албан хаагчдын асуудлыг хэрхэн зохицуулах талаар одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар төрийн цэргийн байгууллагуудаас үзүүлж байгаа дэмжлэг тусалцааны талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.